Hi, hello. За өнөөдөр бүгдээрээ хэрхэн гоё үнэртэй байх талаар болон эмэгтэйчүүдийнхаа охид бүсгүйчүүдийнхаа дотоод ариун цэврийг хамтдаа ярилцгаах болно. Тэгээд RDN Jiji YouTube channel-та тавтай байвал. Am I really that much? And breaking these niggas down like a camel. You don't really know you. Юу яцхан манайхаа та хэдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийн бичлэгээр болохоор өөрийнхөө нэг хэрэгэлдэг хідэн зүйлүүдэд та хэдтэйгээ хуваалцъя гэж бодлоо. Тэгээд энэ бичлэгийг үзсэн яг та хэд маань яагаад хэрэгтэй юм бэ гэх юм бол энэ мэдээж одоо эмэгтэйчүүд бидний дотоод ариун цэвэр гоё үнэртэй байх талаар одоо яригдах бас гоё хид хідэн типүүдийг та бүхэндээ хуваалцах гээд ингээд сууж байна. Энийг болохоор би бас өөрөө юм уншиж тэр жижиг сажиг видео үзчихэж ингээд ойлгосон, сурсан бүх зүйлүүдээ ингээд та хэдтэйгээ хуваалцах байгаа байхгүй юу? Тэгээ миний хувьд болохоор үнэр гэдэг зүйл бол амар чухал. Одоо тэр нэг хайжин те биенээс гарч байгаа үнэр тэр хөлс мүсийг бас хэрхэн зохицуулах тэрийгээ өөрийнхөө энэ биеийг хэрхэн цэвэрхэн авч явах ч гэдэг юм уу те энэ хувийн ариун цэвэртэй айгу холбоотой юмд би айгу юм ач холбогдол өгдөг байхгүй юу. Тэгээ даа ялангуяа бас юм үнэртэй усанд амар дуртай гоё үнэртэй хүмүүст ингээд өөрөө ирэхгүй ингээд татагдаад байдаг заяа. Энэ нууц шүү. Гэхдээ одоо нууц ахаа болчлаа тэгээ. Өмнө нь Сиэтл байдаг байж захта бүр амар гоё юм эргэтэй нэг хүний үнэртэй усыг үнэрлээ. Тэгээ тэр хүнийг ингээ араас нь дагж явж байгаад бараг автобусанд нь орж суусан тийм тохиолдол хүртэл надад байдаг. Тэгээд ямар ч тач бас энэ бичлэгийг та хэдтэй сонирхолтой байлгах үүднээс өөрийнхөө сурсан ерөнхийдөө одоо ажилдаач дээр өдөр тутмын амьдралд авч явдаг бүх зүйлүүдийг хуваалцгаад гээд байж байна. За тэгээ бүгдээрээ энэ гоё цүнхээ онгойлгоцгоё. Энэ кашлагийг та хэд маань мэдж байгаа. Энэ болохоор Номерикагийн кашлаг гэхгүй юу. Тэгээ би энийг хэрэглээд бараг 3-4 жил болж байна. Амар сайн материалтай, дотор нь айгүй их юм багтдаг, бүр амар их юм багтдаг. Тэгээ хамгийн эхнээс нь эхлэе заяа. Би ерөөсөө ажил руугаа явхад нэг хоёр юм ерөөсөө орхидоггүй. Тэр нь болохоор энийг та хэд юу гэж бодож байна? Энэ тэгээ нөгөөх нь энэ байгаа. За энэ болохоор ингээд нөө mouth wash буюу одоо ам зайлагч шүд байнгын нөө шүдний оос гэж авч явж чадахгүй шүү дээ. Угаасаа амар юм том учраас нэг удаагийнхыг бол хэрглэж авч явж болно л доо. Гэхдээ одоо нөө өдөр ажил дээр ланч идчихэд ер нь хаан чамаагүй хоол унд идснийхаа дараа нөө шүднийхаа завсар байгаа юмнуудаа бүгднийг нь флостоод цэвэрлээ. Тэгээ араас нь ингээм ам зайлагчаар ерөнхийдөө барж байгаа амьсгал идэр байгаа шүү дээ. Энэ амаа зайлахын тулд энэ хоёрыг би бүр зоолттой авч явдаг. Миний бүр хамгийн хэрэгтэй хоёр юм бол энэ хоёр. Ажил бүр амар хөөрхөн матчин юм ногоон өнгөтэйгаас тээ. Бас цаашдаа ч гэсэн та хэд маань хүмүүстэй уулзж байгаа гадуур явж байхдаа заавал хүмүүстэй уулзахын төлөө энэ хоёрыг авч яваад ахтаа биш заяо. Одоо хувийн ариун цэвэр одоо өөрөө өөртөө ч гэсэн таалагдахын тулд иймэрхүү юмнууд ч амар хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ хоёрыг зөвлөж байна. За үүний дараа болохоор бас ийм ногоон өнгөтэй. Би чинь ногоон өнгөтэй юм ямар их байд юм бэ те. Энийг болохоор та хэд маань нойтон сэлбитэг гэж андуурчиж магадгүй. Гэхдээ энэ нойтон сэлбитэг биш. Энэ actually deodorant заяо. Яадаг гэх юм бол одоо энэ нөгөө нэг бидний хөлс гараад одоо энэ сум уугаа штэ сум хүлэрсэн хүтэнд ч тэр халуун цэчрүү явж байхад ингээд хөлс мэс гарсан үе байдаг штэ. Тэр үед хэрэгэлдэг ийм сальбитхэн deodorant байгаа. Тэгээд би иймэрхүү одоо юм хөлс дарагчудаа болохоор яаж сонгодог вэ гэх юм бол нөө aluminum free гэдэг ихэнх хөлс дарагчд болохоор тэр одоо орцсон бэдгийн байлээ. Тэр нь болохоор ийм ер нь муу орц заяо. Яадаг вэ гэх юм бол одоо хүний биед даа ялангуяа эмэгтэйчүүдийн биед тэр юм хөхний хор тадар үүсгдэг тийм орц байдаг гинэ алюминиум гээд. Тэгээд тийм болж өгвөл та хэд маань ч гэсэн хөлс дарагчаа сонгохдоо тийм алюминиум free гэсэн хөлс дарагчийг сонгох юм бол айгүй сайн байдаг. Тэгээд би болохоор энд амар дуртай. Бүтэн 12 цаг ерөнхийдөө айгүй сайн одоо хөлс дотор нь бейкинг содаа мөрөд таахгүй. Тэгээд гарч байгаа хөлсийг сайн хариуцаад явцдаг байгаа. Тэгээд энэ салфетгийг бас ерөөсөө мартаж болохгүй. Тэгээд линдинд амар гой уулзалт найзуудтайгаа уулзсан ч амар линдиндээс хөлс гараад эвгүй өнөр үнэртэй тах ерөнхийдөө муухай штэ. Тэгэхээр энийг бол та хэдтэй бол маш сайн санал болгож байна. Энэ Amazon дээр байгаа. Тэгээд үүний дараагаас болохоор энэ бас их сонирхолтой байдэ. Энэ бас нойтон сэлбитэг гэж бодож байна үгүй. За энэ болохоор штэ одоо эмэгтэйчүүдийн feminine vibes байгаа. Энийг болохоор та хэд маань мэдчихэж магадгүй, мэдгүй ч магадгүй. Энэ яадаг вэ гэвэл бид нар чинь олон нийтийн 0 гадуур яж захтай айгүй хэрэгэлдэг штэ. За гэртээ бол ерөнхийдөө гэрийнхаа 0 молыг бид нар өөрсдөө угаад ариун цэврээс сахчин. Тэнгүүд гадуур гарахад яагаад энэ хэрэгтэй вэ гэх юм бол одоо эн чинь ингээд нэг юм том одоо салфетик гарч ирж байгаа штэ.
Би болохоор дундуур нь хувааж агаад нэгт тэр суудлаа арчаад ингээд олон нийтийн тэр суудлал дээр нь 0 суулаа гэхэд арьсмарсаар ингээд өвчин дамжихгүй ч гэсэн нөгөө 0-ын цас эдэр байдаг штэ олон нийт хэрэглэдэг. Тэрэн дотор бол зөндөө бактери байдаг гэж бичлэгнээрээс үзчихсэн аахгүй юу. Тэгээ тийм учраас яг нөгөө нэг ингээд тассан нөгөө хэсгээрээ болохоро 0-ын цас болгоод ашигладаг. Ойлгож байгаа зү. Би одоо тэгэж бүр амар дитейлчж хэлэх юм жаа сайшин. Гэтэ ерөнхийдөө бидэрт бол иймэрхүү юм эмгтээчүүдийн одоо гарч байгаа тэр бактери odor эдрийг ингээ балансжуулж тэнцвүүлдэг иймэрхүү vibes байвал хэрэгтэй юм билээ дээ. Энэ болохоор би бас Amazon дээрээс ерөнхийдөө авч хэрэгэлдэг. Шууд нэг ингэж пакэжаараа биш 3 4 пакэжаар ирчдэг болохоор гайгүй нэг 10 хэдэн доллар авцаа л дээ. Тэгээ баг хэдэн сар хэрэгэлцдэг байхгүй. Тэгээ эний чинь ингээд дундуур нь хувааж инэхээр амар гайгүй байгаа. Тэгээ 5 in 1 гэдэг юм эмэгтэйчүүдийн feminine vibes байгаа. За тэгээ үүний дараа болохоор мэдээж бид чинь одоо үс сайхан бол зүс сайхан гэж ярьдаг шүү дээ. Бас ийм ногоон өнгөтэй сан байна. Самаа ерөнхийдөө дандаа цэвэрлдэг. Тэгээд ийм үс мүс илүүдтэй үлдэх дургуй самаа хүнтэй шеэр хийх дургуй. Яагаад гэвэл энэ чинь нөгөө нэг үсний энэ чинь арсны ингээд нэг хэсэг явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хуух муух эдэр чинь бол ингээд тэр чигээрээ нүүрнийхээ арсан дотроо орчин. Тэгэхээр яг энэ үснийхээ юмнуудыг ч гэсэн та хэд маань ерөнхийдөө нэг хүн амтандаа бити хуваалцаж байгаа. Ядаж хуваалцсан ч гэсэн араас нь шампунь мампунаар юм уу те сойц мойцтой угааж ивэл их зүгээр юм бэлээ. Тэгээ би ч нөгөө нэг ажил дээр ингээд харахаар дандаа үсээс амцсан сууж идэг. Им сэгсгийсэн сэгсгэр үстэй явах ерөнхийдөө айгүй дургүй байдаг байхгүй юу. Тэгээ ингээд үсийг аваад ерөнхийдөө цэвэрлж ивэл ихсэн. За тэгээд ийм сам байгаа. Тэгээд үсээ байнгын гоё самнаа дайх махийг гаргаад ийм намилцсан гоё үстэй явж явах чинь бас нэг ийм эмгтээчүүдээ өөртөө одоо арчаатай байгаагийн нэг шинжин байдаг штэ. Тэгэл нэг энэ тэндгүү явсан ингээл нэг ийм тэгээд яг нэг ганц хоёр юмнаас болоод үстэй явж болно, ардгар үстэй явж болно. Гэтэ most likely ихэнхдээ ингээд олон нийтийн газар авч явах юм гэхэл иймэрхүү сам өдр бол чухал. За тэгээ араас нь болохоор ийм хэрэглэл бас би ер нь өдөр тутмын хэрэглэл авч явдаг. Энэ болохоор одоо энэ дотоод ариун цэвэрт бол маш чухал. Та ялангуяа одоо бидний өмссөн одоо төрсийг дотор хувцас байгаа шүү дээ. Тэгээд тэнд бол маш цэвэрхнээр ерөнхийдөө байлгадаг. Тэгээд би болохоор хоёрыг авч явдаг байхгүй юу? Нэг бол та хэд мэ надаар хилүүлтгөө мэдж байгаа ах. Тэгээд иймэрхүү юмнууд байхад маш хэрэгтэй. Тэгээд дээрэс нь та ялангуяа одоо энэ эмгтээчүүдийн feminine vibes байгаа шүү дээ. Энийг одоо бидний сарын тэмдэг өмдөг ирсэн үед бол энэ бол маш их хэрэг болдог. За тэгээд араас нь штэ бас нэг чухал юм ариун цэвэрт ордог нэг чухал юм болохоор бидний уруул байгаа. Уруул бол байнгын юм хатцсан явж болохгүй. Тэгээ одоо энэ мэдгүй би Чикагод нүүж ирснээс хойш миний уруул айгүй их юм хатдаг болсон. Би энэ хажуу талтай юм хөрхэн жижигхэн юм вазелин гэж ярьдаг штеп юм вазелин аваад нэлээд хатсан бүр хуурайсан тохиолдолд энэ вазелинийг хэрэглээд тэгээ ихэнхдээ болохоор юм lip oil хэрэглэж байгаа. Тэгээ эндээ ерөнхийдөө аяга дуртай. Тэгээ байнга ерөөсөө энүүгээр байж чадахгүй тэгээд энэ сүүлд энэ урал айгүй хуурайшаад тэгээ энэ хоёрыг би бүр ерөөсөө хажуундаас холдуулахгүй байгаа. Одоо уруулын бодог биш юм а гэхэд иймэрхүү вазелинийг ингээд вазелин бол хаанаас ч хаанаас олдчих штэ. Тэгээд зөндөө нүд мүдэндээ сормоосондоо хүртэл түрхэж болдог. Тийм болохоор ядаж энийг нөгөө урууландаа түрхээд би юм хагарцсан хэцүү уралтай манайхаа бити яваарай. Бас тэр чин та хэдээс эргээд амар хэцүү одоо юм painful те ингээд өвчтөө ч юм шиг харагдуулаад мэдгүй уруулны өнгөс айгүй чухал байдаг болохоор тэгээд иймэрхүү юмнуудаа бити марцгаагаарай. За дараагийнх нь болохоор мэдээж үнэртэй ус байгаа. За энэ болохоор миний амар дуртай хүн. Би өнөөдөр чинь нэр үнэртэй ус цааг юмштай. Үнэртэй ус ингээд жижиглээд аваа явцдаг одоо юм юу наага. Би энийг болохоор бас Amazon дээрээс л авч ирсэн байх. Тэгээд өөрийнхөө нөгөө юм том үнэртэй усыг авч авахар чи айгүй хэцүү, дээрээс нь айгүй хэцээ эзлэн. Тэр нэг юм жижигхэн юм ангуудаа өөрийнхөө үнэртэй усыг ингээд баг багаар хийгээд тах юм бол энийг 7 хоног моног хавцаа ерөнхийдөө болчтой. Гой үнэртэй явж байгаа юм бол бас өөрийгөө ч хүндлэн, бусдыгаа ч хүндлээд, олон нийтийн газраа ч хүндлээд өөрөө тийм үнэр нь үнэхээр дуртай болохоор ялцчихгүй иймэрхүү юмнуудаа бол үнэхээр мартахыг хүсдэггүй. За тийм үнэртэй ус байна. Тэгээд түүний араас болохоор мэдээж хуурай арьстай явж болохгүй. Энэ болохоор гарын тос байгаа. Тэгээд би нөгөө гараа угаачаад 0 мөл ороод айгүй их нөгөө гараа угаагаад араас нь санитайзер хийгээд тэгэнгүүт нь гар айгүй хуурайшдаг. Тийм учраас иймэрхүү юм жижиг мини гарын тоснууд бидэрт айгүй хэрэгтэй. Бас ногоон өнгийн юм шүү дээ. Гончлаа. Энэ л аим гоё юм lavender үнэртэй. Нөгөө найз нөхдөг уулзсан хүн амьтантай ингээл нөгөө гар хөлөө ингээд барьсан ч гэсэн энэ гоё юм зөөлхөн гартай юм хуурайшсан тийм хүйтэн баханд хамаагүй. Гэтэ юм ерөнхийдөө хуурайшсан гар мартай байгаад байвал бас муухай. Тэгэхээр юм эмгтээчүүдээ ялангуяа маникюр, педикюр хийлэгдэх иймэрхүү арьс нь ингээд маш гоё зөөлхөн байвал их гоё байдаг. Танд өөр чинь ч гэсэн нэг тийм тав тухтай мэдрэмжийг өгдөг байх.
Миний хувьд болохоор бас амар чухал гэдэг болохоор ялцчихгүй иймэрхүү хэрэг болоод байд юм аа. За тэгээд үүний араас болохоор би шархны лент нэг юм уу хоёр ширхэг авч явдаг. Би нэг нь аль хэдийн хэрэгэлсэн. Нөгөөт нь нэ тэгээд миний хөл айгүй холгодог байхгүй нөө. Өсгөд хөтлөмсөд араар холгоцсон үед хэтэрчээсээ жинхэнэ аминд орж байгаа юм чинь тэгэл заримдаа нөгөө эн тэнд одоо жоохон шархагдсан ч юм уу те нөө paper cut надад их айгүй болчдөг. Ажил дээр цаас бичиг баримттай айгүй холбогдолтой байдаг учраас заримдаа гар мараа зүсэх тохиолдол миний хувьд гардаг байхгүй юу. Тэгэхээр иймэрхүү шархны лент тас авч явж байхад хэрэгтэй. Тэгээд жижигхэн одоо хуруугаа зүсээд цус гарсан ч гэсэн тэрийг тоохгүй битгий орхиж байгаараа. Яагаад гэх юм бол юм жижигхэн юмар ч гэсэн нөө бактери дамжих, цусаар бактери дамжих маш том магадaltaй байт юм билээ. Би тиймэрхүү хэдэн кейсүүдийг өмнө бичлэгээс харж байсан учраас айгүй их ач холбогдол өгдөг болчихсон. За тэгээ хамгийн сүүлд нь болохоор нүдний тус агуураа. Нүдний тус агуур амар хэрэгтэй. Тэгэл 7-8 цаг би нөө байнгын компьютер ширтээр суудаг болохоор миний нүд айгүйх ингээ хорсдог. Тэгэхээр энэ болохоор нэг юм dry eye relief гэдэг юм хуурай шилттэй одоо нүдэнд зориулсан юм нүдний тус агуур айгүй хэрэгтэй. Тэгэхгүй шил зүүж байгаа ч гэсэн иймэрхүү нүд чинь бас байнгын одоо hydrated тэг чигшил авч явахгүй бол гараа муудах гэдэг тохиолдол аягүй хөдөг байхгүй. Тэгэхээр болж игэл бас өөрийнхөө нүдийгч тэр одоо айрс үс өөрөөсөө гарч байгаа өнөр хөлс эдрийг бас тэ сайн зохицуулаад сурчхад бүр нэрээ үнэхээр гинтгүү агууштай чадваруудын нэг болдог. Миний одоо хамгийн хэрэгтэй кашлак дотор ийм л энэ тэгээд та хэд маань харах юм бол энэ кашлак дотор маань амар их юм багцсаж байгаа үсттэй. Тэгээд энэ дундаас бас та хэд маань ерөнхийдөө авч явдаг юмнууд юу вэ? Тэрийг комент хэсэг дээр хамт хуваалцгаагаараа бас надад санал болгох. Бас нэрээ жижиг иймэрхүү юм байдаг штэ энэ тэргээ санал болгох юмнууд юу вэ? Тэрийг комент хэсэг дээр хуваалцгаагаараа. Тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай.